хөгжлийн зогсоох, эрүүл байхын ач холбогдол юу юм гэдэг талаар сургалтууд маш сайн явагдав. За дээрээс нь бүтээгдэхүүнийг санал болгоно. Хувь хүн сонголт бол хувийн өөрийнх нь галт. За бас манайд одоо гишүүн болсон зарим нэг эмч нараас онцлогооны эмч нар хамт ажилладаг. Ингээ гурван чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. За Монголын үйл ажиллагааны талаар ер нь та бүхэн бидэнд хэлж өгөөч. Монголд одоо зөвхөн борлуулалт хийгээд байна уу? Айл ал танин мэдүүлэх үйл ажиллагаа явуулж байна уу? Судалгаа шинжилгээний ажил хийж байна уу? За тэгэхээр зэрэг 2005 оноос хойш яг одоо 8 жил ажиллахад бол бүтээгдэхүүнийхээ гол үр дүн би ярьмаар санаж байна. Сургалт бол ерөөсөө ярих юм байхгүй тийм ээ. Нийгмийн эрүүл мэндийн боловсрол олгох сургалт гэдэг юм байна. Нэгдүгээрт болохоор зэрэг өвчин үүсэж байгаа шалтгааны тухай хүмүүст ойлгуулах. Яагаад өвчин үүсэж байгаа, юунаас болоод байгаа, шалтгаан нь юу аа тийм ээ. Дээрээс нь эрүүл байхын ач холбогдол юу юм. За тэгээ олон чиглэлийн сургалтуудыг яг мэрэгжлийн хүмүүс явуулдаг. За бид нар бол өөрсдөө бол компанийнхаа одоо яг төв компани дээр олон улсын сургалтанд бол жилдээ 1-2 удаа хамрагддаг. За гайхалтай нэг сайхан юм нь бол одоо би 2007 оноос хойш энэ компанид яг хувь зээгээ холбочод байна. Тэрнэхэд яг намайг орж яхад бол орос эмчнэр, хятад эмчнэр, тийм Монгол эмчнэр, одоо ч гэсэн Монгол эмчнэр. Тэр эмчнэрийн сургалтанд сууж яагаад хүн өвдөд байгаа, яавал эрүүл байх хэрэгтэй, энэ бүтээгдэхүүнийг хэрэглэх шаардлага нь юу юм гэдэг юмнуудыг бол өөрөө сурсан учраас эргээс сурсан юмар түмэндээ ойлгуулахыг одоо хичээж байгаа. А дээрэс нь хүмүүс бол өөрөө эрүүл байхын тулд одоо бид нар бол эмч эмнэлэгт бол эрүүл мэндэд таадах цаг биш болсон байна тийм ээ. Тэгэхээр хувь хүний сэтгэлгээ эрүүл байх хэрэгтэй байхгүй юу? Сэтгэлгээ эрүүл байна гэдэг чинь орчин эрүүл байх хэрэгтэй. Орчин эрүүл байна гэдэг чинь бусдад нөлөөлөх нөлөөлөл нь илүү. Тэгэхээр сургалтыг илүү давамгай явуулах. За өнөөдөр Монголд яагаад өвчлөл одоо энийг зайлшгүй хэрэгтэй дайрцуу шаардлал танилцуулах шаардлагатай болоод байна гэхээр би нэгдүгээрт нь бидний одоо амьдралын одоо хоол ундны ялангуяа зохистой хэрэглээ алдагдчихсан. Түүнээсээ болоод бодисын солилцоо гэдэг юм нэлээд их давамгайлаад тэрнээсээ болоод хүн өвчлөлд үйлдэл байна л да. За энэ дээр би нэг юм ярих их дуртай. Бидний эцсийн уусан хоол унд бол хүн зайлшгүй хоол идэх шаардлагатай тийм ээ. Өдөр өглөө орой. Тэгэхээр энэ дээр одоо бидний идэж байгаа өдөр тутмын идэж байгаа хоол маань өөх тос, нүрс ус, уурга бол задардаг. Тэгвэл өнөөдрийг бидний хэрэглээ бол уурга маань нүрс ус болдог, нүрс ус нь өөх тос болдог, өөх тосны хит хэрэглээ одоо залуугасаа хоолоо төвшнөө хүртэл өдөр шөнөгөө өвөл зүнгүүд тарган хонь өхрөө мах идэж шээ. Тэгэхээр энэ өвчлөлүүд нь болоод монголчуудад дэлгэрэнгүй байна. Энэ дэлгэрэнгүй байгаа өвчлөл нь ерөөсөө л өөх тостой холбоотой, цус судастай холбоотой. Тэгэхээр бидний номер 1 бодисын солилцоо алдагдана гэдэг нь цус өтгөрөөд, судас өөхлөөд, цус бохирдоод ирж байгаа юм. Тэрнээс үүсэж байгаа энэ 10 хэдийн янзын эмгийн өвчлөлтүүд байна л да. Зүрхний шийдэл, үе мөчний өрөвсөл, зүрхний дутагдал, сахарын шижин, даралт ихсэх, за артери судасны хатуурал, нойр учрахаа эдлэг өөхлөх гэж хамгийн аюул нь даралт ихсэх, артерийн судасны хатуурал хоёр байгаа байхгүй юу? Хатуурал гэдэг нь нэг нь өөх нөгөөх нь сахар. Энэ хоёр судаснд асар ихээр хоригдлагад ирэхээр бидний идж байгаа уужин хоол унднаас авсан элементиг мэн цус эсийн төвшин дамжуулах хэрэгтэй. Өнөөдөр эсийн өсгөлөнгөр хүн насарч ийн гэж үзэж байгаа тийм ээ. Тэгэхээр 21-р зууны чимээгүй дахал гэж үзэж байгаа. Тарих сөрөг судасны өвчлөл таргалал чихрээ шинж. Бидний судасны хаан ийм байхтай байхгүй. Тэгэхэд одоо өнөөдөр ийм байдал болчиход байна л да. Тэгэхээр ийм байдал төрөхсөн шалтгаан нөгөө нэг одоо буруу хооллолт, хөдөлгөөнгүй байх, стресс гэх олон шалтгаан би тэр дотор өнөөдөр би дэлгэрэнгүй ярих юм. Ерөөсөө хоол ундны зохистой хэрэглээ. За тэгвэл өнөөдөр яагаад энэ судасны ханд энэ өөх ингэж хуримтлагдаад байна гэхээр бид нар 50 жил 60 жил амьдрахтаа хийжээч энэ судасн доторх өөхийг цэвэрлж үзээгүй. А тэгсэн мөртлөө бид нар машиныхаа маслын шүүрэг солиод яваад байдаг тийм ээ. А өөртөө ерөөсөө анхаарал тавьдгүй. За өнөөдөр 5-6 хоноод гэрийн яндан одоо битүүрэл ирдэг штэ. Тэгэхээр тэр хөнгөн ингээл хөө тогшмол хөө нунаа явчихна. За тэрний энэ суд одоо энэ судасны ханд наалтсан шиг энэ өөх шиг энэ наалтсан тэр хатуу одоо тэр юу нь арилгахын тулд бид нар чулуу юм уу мод хийгээд хүчтэйхэн тогших юм бол хулмш хулмш юмнууд гараад ир. Яг тэрнтэй адилхан бидний судасны хаан ийм болцсон учраас тархинд дэрэх цусны хангамж бидний бүх биеэр ерөөсөө судасн хэлхий гэж ярьдаг тийм ээ. Бие минь та судсан хэлхээ уртс мэн хувцс мэн атсан хэлхээ. Тэгэхээр энэ судс ийм болсон учраас бидний одоо эсэс эсмэ нүүд тижээж байгаа хоол унднаас бас юмнууд юм элгэн ходоод нь бөөрөнд нь зүрхэнд нь айж чиг чадахгүйгээс болоод бодисын солилцооны хямрал гэдэг юмд орчиход байна. Тэгэхээр энэ бүтээгдэхүүний ерөөсөө үйлчлэг нь энэ судсныг өтгөрүүлээд байгаа. Цусыг өтгөрүүлээд байгаа. Судсанд өөх үүсгэж байгаа.
тийм ээ одоо ингээд цусны шинжилгээгээр холбоотой ихтэй гэж ярьдаг. За янз бүрийн одоо ингээд энэ судасны хана ерөөсө 65-аас дээш хувьтай нарийнсны хадараа биднэрт мэдэгдэнэ. Нойргууд л дорн хараа модн мартамхай бол аа. За тэгээд ерөнхийдөө яг ундаг татдаг болно тийм ээ мартамхай болно зүүнх процесс дорн хөл гар бүлээхгүй болно хамгийн наазах юм жишээ. За тэгсний дараа бид нар яг үхэх зэрэг нөгөө одоо судасны хана маань ийм байх хэвээр юм чинь одоо ингээд эргэнгүүт энэ дэр чинь өстэй тавих хэмжээнд очиж байгаа байхгүй юу? Сэтг тавина гэж ярьсан. Нэмэл судлыг судлаар ордуулна тий. Тэгэхээр ингээс өмнө бид нар энэ бүтэц төвний хэрэглэх шаардлагатай юм байхгүй юу? Шаардлагатай. Ерөнхийдөө бол ийм байна л да. Бид нар судсанд холестерин үүсчдэг, судс нарийсчдэг тухай мэдээллийг бол авчихсан байгаа. Тодорхой хэмжээний эрүүл мэндийн одоо боловсрал хүмүүсийн хувьд бол дэшилчихсэн гэж хэлж болно. Тэгээд холестериныг бууруулах, судсаа одоо цэвэр байлгах, судсаа шингэлхийн тулд бид шингэнгийн уух хэвээр, за омега 3 уух хэвээр, за захсны мах идэх хэвээр гэдгийг бол ерөнхийдөө мэдчихэд байна. Тэр нь л бас тэмүүлж байна, ирмэлцэж байна. Тийм сонирхол нийгэмд байна. Тэгэхээр омега 3-ыг хэрэглэдэг л дээ одоо ингээд дэлгүрт аспект ингээд байж идэг сонголт ихтэй байж идэг. Бид нар сайныг хэрэглэмээр байх, хуцаа хажмаар байх, үр дүн кармаар байна. Тэгэхээр бусад одоо зах зээл төр байгаа, захсны тасууд бол шугаар ялгаатай. Тий. За тэгэхээр энэ бүтээгтүуний гол түүхийд нь болохоор зэрэг за би энэ 2 дугаар сэрэглэлтэй явж байгаа гэж бодчихлаа. Тэгээд өөр өөр байна. Арай өөр өөр. За энэ 5 сэр бүтээгтүүн ба. 5 сэр бүтээгтүүнд омега 3 ч байгаа, 6 ч байгаа, 9 ч байгаа. Бүгдээрээ байгаа. Хамгийн одоо энд байгаа одоо бүтээгтүүний гол одоо үр дүн юу юм хэрэг? Жинсний тос, засны тоснос гаргаж авсан омега 3, 6, 9-ээс суурилэгдсэн олон үйлдэлт хүн зайлшгүй гаднаас нэмэгдэр авах шаардлагатай 28 төрлийн ханааг өдөрчлөж орсон. За түр үйж байгаа. Тэгэхээр өвлөгчдөд бас нэг зүйлийг цохон тэмдэглэмээр байна. Би омега 3 гэж мэдэн л дээ. Тэгэхээр 3, 6, 9 гэж өөр байх надад. Тий. 3, 6, 9. За гадуур бол 3 ч бий, 6 ч бий, 9 ч бий. За Америкас, Япон, Канада, Солонгос гэдэг одоо гэр бүлийнх хин нэг нь гадаад байгаа хүмүүс заавал хэрэглээд сурцсан байгаа байхгүй юу? За одоо манай дээр ирээд мэдээлэл суугаад, уншмаанд ороод зүйл хэмжээс ингээд зүлгээ аваад байгаа болсод бас асуухаар би омега 3 ууж байгаа гэдэг. Одоо манай энэ бүтээгт хүний